За, намайг Саруул гэдэг. А намайг Тэрвшин Ганболд гэдэг, Увс аймагт Улаангом сумд төрсөн. За, намайг Батцоогийн Баторгол гэдэг. Би одоо 21 настай. Аа, намайг Анар Хоёр гэдэг. Одоо би National West Concrete гэдэг товчоод компани, төвийнхээ компанид механик гэдэг. За, одоогоор гэртээ хуурай гар урлал хийж байгаа. Тэгээ CEO-д менежерээр ажилладаг. Yeah. <laughs> Тэгээ одоохондоо сургуульгүй байгаа. Unreal Media-гийн гэрэл зурагч юм аа. Хамгийн анхад миний үед ярьж байсан 33 гаруй байх. Хамгийн анх за би чи ер нь 9 дугаар анги хүртэл ер нь бараг Nokia-наас салаагүй дээ. Тэгэл эсвэл аавын нэг уйтаа хийсэн утас энэ барин тэгээ ер нь шинэ утас л авч байгаагүй, дандаа нэг <laughs> гар дамжсан утаснууд л. Хамгийн анх Nokia 5310 гээд нэг хажуу талдаа Express Music энэ тэр гэсэн нэг тийм. Хамгийн анх чинь нөгөө Nokia барьдаг байсан. Тэгээд тэр болохоор онцлог нь юм камертай зураг дардаг байсан. Тэгээд 10 жилд аав авч өгөөд тэгээд тэрийг хаяад нэлээд нэмэлж байсан. 33 гаруй бол ер нь их сайн утас л сайн ашигладаг байсан юм тэгэл. Унагааж ч байна, байж л байна. Тэ. Энэ их сүлжээ мүлжээ сайтай их сайн утас байсан. Дуртай юм Snake лсэн. Тэгээ өөр ч нэг илүү дутуу юм байхгүй. Яг урагшаа товчон дээр нь хоёр дарахлаа энэ чинь нэг гэрэл астай өөр юмтай. Хажуу талаараа ингээд шууд дуугаа зогсоож тэгээ дараагийн дуу муугаа ингээд утасных нь яг одоо энэ хажуу талынхаа нэг хэсэг дээр нь гурван товчтой. Тэр нь аймар гоё санагдав. Тэгээ нэг Express Music гэдэг болохоор нэг дуугарал могаралт нь арай өөр л байсан шиг байгаа тэр үед бол тэгэл тэгээ загварнаас гоё харагдал тэгэл авчихсан. Би тэгэхээр нэг хөдөө амралтаар яваад манай эхнэр хүүхд хүүхдтэйгээ яваад тэгээ нөгөө ямаа цогт гэсэн чинь нөгөө алах байна бол тэгээ нэг 33 араваараа барьж байгаа л нэг цогцсон чинь харин нэг сэр цогцож байгаа юм шиг л нэг цогцсон чинь харин ухаал талуунтсан, тэгэл ямаа бол нэг цогч алж болдог л юм байсан. Тэгэл төд удалгүй нөгөөтг нь тэгэл бас л сүлжээ барьж лээс их л сайн утас. Нэг ах орж ирснээ надаас ингээд ойрхон ламбар таунд юм ийдэг гээд. Тэгэхээр нь сайн мэдэхгүй та жижигэр сууж гэсэн нөгөө ах чинь гарч ирэнгүүт босч орж ирэнгүүтээ нэг ингэж газ нэр ингэж бодож ирэнгүүтээ ми дээр нуц авах уу? <laughs> Тэгээ хэд юм гэсэн чинь 600 мянга гэл. Гэхдээ яг ингээд ийм яг бүр нөгөө баглаа самавтай яг шив шинээрээ 600 мянга гэл. Ээ ах 600 очтээ гэл бас чи яг хэд хэд байж байгаа юм. Аа жоохон доош нэр бол тэгээ бодъё л та бодъё л та гэл. Тэр тэр чимээр 30 минут ингэж <laughs> юу асуух. Тэгээд яг эцсийн эцэст нь яг ингээд 200 мянга авсан шүү. Тэр яг бүр scam болсон. Тэгээд хэсэг бас утсаа гаргаж ирээгүй яг хулгай болгохгүй тэгж та. Нөгөө нэг автобусанд явж байгаад ингээл дуу сонсоод явж байсан чинь гэнэт дуу байхгүй болчихгүй. Тэгэл гайхаал ингээ хирмаар руугаа үзсэн чинь ингээд чихэвч л байгаа ганцхан ингээл үлдсэн. Тэгээ яаж тэр нь яг нөгөө маргааш нь яг миний яг тэр үед үерхэж байсан охины ингээ төрсөн өдөр нь болох гээд тэгээ би нөгөө ингээ утасгүй болохоор чи нөгөө охинтой холбогдож чадахгүй болохоор ядаж симийг өгчөөч гээл аймар гуйгаал автобусан дотор тэгэл симийг өгөөгүй л тийм. Тэгээд тэгж нэг утсаа алдчихсан да яг сайн охиныхоо төрсөн өдрийн өмнөх өдөр. Э хэцүү хаа. Тийм гацч мацаал. Нэлээд хэцүү байх. Барина. Барина. Тэр нь сайн утас шүү дээ. Ямар ч гэсэн нэг нөөцөнд бол аваал яваал болоо л. Тэг утасны цэнэг мэнэг дууссан үед бол гаргаж ирэл хэрэглэж болох л. Утсандаа ил сүүлийн үед аймар их цаг зарцуулдаг боллоо. Сүүлийн үед гэхдээ бараг буцаад тэр тоочтой биш нөгөө нэг товчтой утас барьд юм уу гэж та байгаа. Яг уу зүгээр яг энгийн хэрэглээнд бол хангалттай ашиглаж болно. Гоё дуу сонсоол тэгэл утсаар яриад. Зураг мураг харах марах яг нэг сатааруулахгүй гэвэл бараг барьж болохоор л. Энэ их гоё утас байна. Болгоомж нь их сайхан утас байна. Дахин сүртэй л тийм энэ байна. Аймар том камертай ч гэсэн. Хамгийн түрүүл ар талынх нь камер нь аймар сүртэй юм байна. Тэгээ улаан өнгөтэй болохоор яг нөгөө миний анхны утас шиг хар улаан болохоор тэр нь хэсэг гоё харагдаж байна. Барихад бас хэтэрхий хүнд биш. Тэгээд хэтэрхий бас том биш. Гэхдээ жижигхэн гартай болохоор ер нь бол. Хувцсны хэмжээ энэ тэр аягүй чухал гэдэг. Тэгэхээр том юу юм барьж байгаа чи ингээд алдчих гээд байдаг байхгүй. Сэтэмч үн л орж үзэх бах та одоо тэгээд. Камераар нь зураг дарчлаа зүгээр чинь. Тэгээ зураг авдаг болохоор шууд камер руу хараад үзчихээн. 128 та утас байна. А энэ гоё юм байна. Клип мэлип гоё сайхан гардаг. Хоо ингээд про энэ бас юу яд юм шүү дээ. Нөгөө нэг камер шиг ISO энэ тэрийг нь юу ажилладаг юм шүү дээ. Тийм. Юм гоё юм байна. Нөгөө миллиметр гардаг нь болохоор гоё юм байна. Яг линзнийхээ хэдэн миллиметрээр авч байгаа нь. AI-тай. Damn. Нөгөө тэгэхээр чинь нөгөө зургаа дарсныхаа дараа ингээд дэглэж. Оо тийм шүү дээ. Яг ингээд дарангуут ингээд дарсны дараа ингээд зураг нь аймар нэг тийм гоё smooth юм шүү дээ. Ер нь нөгөө нэг дэлгэцнийх нь өнгийг бас аймар хардаг юм аа. Тэгэхээр нэг YouTube ороод зүгээр texture энэ аймар гоё гаргадаг юм байна. 120 гээс гэсэн. Аа, тийм болохоор бас нөгөө нэг хурд мурд нь аягүй гоё л байгаад байгаа юм л даа. Надад тэр камерны л үйлдлүүд нь бол гоё лээ. Хэдэн миллиметрээр зураг авч байгааг нь харчин. Гоё утас байна уу? Боломжийн сайхан утас байна. Том дэлгэцтэй амар байна. Үзүүлэлт нь бол таалагдлаа. Нэг тийм smooth, нэг тийм нэгтэрчлэлтэй гэх юм юу мэр чинь. За нэг сая 500 хавьд байгаа лөө. За сая хавьцаа л ах гэж бодод. Үнэ нь хэд гэлээ? 555. О тийм үү? 555 гэсэн. За тэгэхээр worth гэнэ. Тий яг үнэндээ бол бүр аймар юм биш тэгвэл 500 юм гэхэд. А давуу талууд нь гэх юм бол ямар ч нэг 5000 амтан айгүй том батарейтай. Тэгээд нөгөө нэг цэнгээ удаан барина. Тэгээд 120 Гц-ийн дэлгэцтэй 5G дэмжинэ. Тэгээд 128 ГБ. Тэнгүүтээ юу яах юм блэ нөгөө нэг 12 сарын дотор худалдаж авчаад Mobicom-оос 12 сарын дотор дэлгэцээ нэг удаа үнэгүй солиулах юм уу засварлах хэрэгтэй юм лээ. Тэг өөртөө юм уу дүү нартэй л байх. Энэ утас хэрэглэхэд их амар юм. Тэгэхээр миний насны улсууд бол бидний насны улсууд бол 40 гаруй насны улсууд бол их л боломжийн сайхан утас. Зүгээр яг гар утсаараа ингээл зураг авах дуртай юм ингээл камергүй ч юм уу тийм хүмүүст ингээд яг гар утаснаас энэ утсыг аваад эхлээд нэг юм юмтай болчих юм бол камер руу гарах юм бол арай амархан байх юм болов уу гэж байна. Зураг сонирхдаг хүн байвал. Эмэгтэй хүмүүст ч юм уу над чиг юм жижиг гартай хүмүүст энэ тэр томдохгүй юм байна. Тэгээд бас хүнд энэ тэр биш. Тэгэхээр хүүхдүүд бас барих боломжтой. Тийм том хүмүүс ч гэсэн барих боломжтой. Аа настай хүмүүс ч гэсэн боломжтой. Ингээд угаасаа хэрвээ хүсэх юм бол дэлгэцнийх нь бичгийг томруулчихна. Тэгээд өөрөө ийм өргөн дэлгэцтэй учраас асуудалгүй. Тэгээд камерных нь хувьд бол унагаас нь ч гэсэн нөгөө гэмтэх нь бага илүү бөх харагдчихээн. Тэгээд хэрвээ унагааж гэмтээсэн ч гэсэн баталгаатай байна. Тэгээд тийм ер нь хүн болгонд тохиромжтой..